За, чи нэг солонгос хэлтэй хүн байна, над ингээ хэлээд за юу. Энэ ангийнхныгаа сайхан. Манай ангид ингээ алс холоос ирж сурж байгаад баяртай байна. Ангийн даргын зүгээс өнөө орой танилцах үзлэгийг зохион байгуулнаа. Намайг ангийн дарга гэдээ ойлгуулчих за юу. За. За. Тимсам дамсам ям нам нам дам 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 е. Тэнэг ээ. Тэнэг ээ. Тийм ээ. Нөгөө солонгосчууд чинь ангийн дарга гэдгийг тэнэг ээ гэж хэлдэг байхгүй юу? Тэнэг ээ. Нээрээ юм уу? Нээрээ. Ямар сонин ярьдаг болсон бэ? Аа. Опан тэнэг ээ. Ямар эвгүй юм бэ? За, ямар ч байсан өөрийгөө ангийн дарга гэж танилцууллаа. За, тэгэхээр тэнэг ээ. За, За. Та нар зүгээр монголоороо яриарай хой. За. За, одоо ингэ хэлээд за юу. За. Энэ ангийнхаа хүүхдүүдийн хувцаслалтыг анзаарч байгаа үстэй чи аа? Аха. За, чи яах вэ? Манай ангийнхан мөнгөгүй ч гэсэн чи мөнгөтэй хүн шиг танилцуулчих за юу. Манай ангийн залуус бол баян мөнгө төгрөгөөр санаа зовох хэрэггүй гэж за юу. Баян гэж ойлгуулчих манус гэж. За, тэг боломжийн ингэж хэлчихье за. Баян баян. Имсам дум нам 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 е. Ядуу. Ядуу. Тий. Тэгээ нөгөө солонгосчууд чинь баян гэдгийг ядуу гэдэг байхгүй юу? Чи үнэн яриад байна уу? Нээрээ. Ядуу. Ядуу. Жоохон акцентын зөв хэлэх хэрэгтэй шүү. За аа тэнэг ээ. Опа нар нь ядуу. За, мөнгөтэй хүн шиг байгаарай манайхаа ой. За. Өөш ундрам нааш. Чи тэр наадлын охин байгаа тэр жижигхэн. За. Тэрнээс намайг таалагдж гин үгүй юу асуугаад. За, тэгээ. Жоохон зайнаас нүүрний гурил үдээчих гэдэг хайшаа юм. Гурил штэ энэ чи. Шууд хушуудаа гурил руу нүүрээ хийгээд авсан штэ. Цаана миний нүүрний хэлбэр үлдсэн. За, тэр яг вэ тэр яг. Яана нэг юмнээс л айж цуг зугаалж явж байтал бороо орох үү те. Их нүн дөрхөн гараад ирэхгүй те. Тэгвэл юу гэнэ ёо ямар амархан наранд борлож байна гэхгүй юу. За, тэр яг. За, намайг танилцуулаад. За. Лакуэрисан сангоцио гоп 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 бая. Оо энэ хараа энэ телевизийн реклам дүүрэж байна хөөе. Иба. Яв яв та наргүй болно. Бид нар өөрсдөө хэд амаа олноо хөөе. За, зүгээр худлаа юм орчуулаа зүгээр. Түрүүнээс хойш бүр сонин сонин үг хэлээд ирсэн юм а бүр. Манайхаан би түрүү энэ охинд зориулж дуу дуулсан байхгүй яа. Одоо хандыг шууд ойлгоод миний хажууд хүрээд иржээ. Манайхаан юм ярьж байгаа зүгээр инээгээд яриад байгаа гоё юм ярьж байгаа юм шиг ингээд ямар инээгээд ойлгох юм биш аа. Тэр дундх охин байгаа. Тэр охинтой үерхэж байгаад мөн ахыгаа солонгос гаргачих юмсан. Ах хил рүү орлоо энэнийг хадлаа. Сайн байцгаана уу? Үгүй нар үг хэлсэн. Монгол үг. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Аа ямар гоё цэвэрхэн хэлж байна. Аа? Хөгжилтэй юм аа. Хөгжилтэй юм аа. Юм аа. Уруулаа дэлгээд юм аа. Хөгжилтэй юм аа. Ямар үг сураад иржээ эд нар бас аа. Манай монгол хүүхэд ямар авьяастай юм бэ? Манай Монгол юу вэ энэ одоо? Энэ ямар аймар олон үг хэлээд байгаа юм бэ энэ? Энэ өстө зөндөө үг цээжилсэн юм ямар. Уучлаарай хүүгүүдээ. Бид нар чинь монгол охидууд шүү дээ. Үгүй та нар Солонгосоос Яах вэ? 90-ад оны үед бид гурвын ээж аав Солонгос улсад ажиллаж амьдарч байхдаа бид гурвыг тэнд төрүүлсэн. Өнөөдөр бид гурван 18 нас хүрээд эх орондоо суралцахаар ирлээ л дээ. Ее гүти. Ано ано. Яа, нүдний улаан. Яана. А би сахлаа яасан гэж. Яасан? Гутлын шар савуугаар наац. За болоо болоо. Оош та нар миний нүрийг гурил гэж бодож гин үү? Цемент штэ. За худлаа гурилаа гурил гурил гурил. Яана. Монгол Одоо яаж эдний нүрийг авнаа? Тэнэг ээ. Ядуу гэж солиороод байсан яана. Яана охидуудаа уучлаарай за юу. Зүгээр л бид нар танилцах гэсэн бохгүй юу? Та нар хара л даа. Цаанаа л нэг өөр байгаа манай монгол охидууд нүд тусаад ер нь энэ дэлхий дээр хамгийн үзэсгэлэн төгс бүсгүйчүүд Монголд байдаг гэж байгаа шүү дээ. Манай монгол бүсгүйчүүд бол үнэхээр үзэсгэлэн төгс. Тэгэхээр энгийн охидуудаа манай ангийнхан тэнд хүлээж байгаа. Бүгдээрээ нэг эвсэг нэг хамт олон болж Тэгээ. Маа тэр нэг гоё тэмдэглэн шүү за юу. Шинэ үе миний.